Хинтэй аймгийн Бачрэт сумын Онон багийн хурал 2018 оны 12 дугаар сарын 4-ний өдөр болсон энэ хурлаанд зөвхөн Онон багийн иргэд төдийгүй Онон мөрнөн хамгаалан болсон нутаг нутгийн олон ард тал талаас хуран чуулж хуралдан буй байдал. Энэ олон хүмүүс Онон мөрнөн хинээс хамгаалж энд цугласан бэ гэвэл энэ хүнээс. Энэ хүнийг Баатар нэмгэн. Гутайн даваан далт олборлохын тулд 14 жил хөөцөлдөж 32 төрлийн бичиг баримт бүрдүүлсэн. Энгийн ардыг хуурч, эрх мэдлэлтнийг авилгадаж, эр хүний 13 мөхийг хэрэглэн ажлаа тултал нь хийсэн тэрээр 14 жилийн турш хөөцөлтөн байж бүрдүүлсэн 32 төрлийн бичиг цаасан гартаа сэгсчин давшилж, онон мөрөн хөдөлгөөнийхөнтэй гард нь тулалдна. Гэвч хэн нь ялах бол? Ашигт Батбатын тухай хууль зааснаар Зөвшөөрлийн хүрээнд ашиглалтын үйл ажиллагаа явуулах эрхийг хязгаарлаагүй байна. Манай үйл ажиллагаа хязгаарлаагүй. Өсөлт ихлэхээ цаад хийх үндэслэл болохгүй гэсэн шийдвэр гаргасан байхгүй юу? Үйл ажиллагаа явуулах чиглэлээс. Хуулийн заалтаар харыг цагаан болгон бултаж, хуудуутай бичгээр хүн байгалыг эвдэн хөнөөдөг энэ цагийн муу төрийг хэн хэрхэн түлхэн унгаж, хүн байгальд ээлтэй шин засаг төрийг үүсгэн байгуулж болох вэ? Өчүүдээ, энэ утыг вакриттэгайг одоо бид бол нүдээрээ үзэж байна. Одоо онон голын голыг энэ тулуугийн үтгийг бол бүгд явартай болсон. Энэ хүнийг сэр одгэн. Хинтэй аймгийн Биндер сумын иргэн онон мөрөн хөдөлгөөний дэмжигч гэшүү. Онон мөрнөөс ундаалж өссөн онон ижийн бойж олсон хүүхэд. Алтны уурхайн байгаль орчинд нөлөөлөх байдлыг төрөлх Монгол хэлээрэн тэрээр тов тодорхой ярина. Чи яаж ингэж ярьж чадчих вэ? Өнөөдөр ба штэ. Онгоц дагаж хэрчэхгүй юм ба штэ. Яг онгон гол дээр байдаг дагаж нь бол дэвэр том. Тэд ч нь бол тэг хавч. Яг тэр үсний индикатор шүү. Тэд байхгүй болж байна одоо. Энэ доошоогоо одоо үтх юм бол эндээс дээш үл барихгүй. Доошоо барихгүй байх шүү. Өдөр болгон дагс барилгын оролцдог хүн баригдахгүй байж байна. Энэ нөлөөлөл байна. Энэ усанд нөлөөлөл байна. Тэгээ алтгүй хамаагүй. Алтны уурхай ажиллуулах нь байгаль орчныг ямар их сэтгэж, ямар их хор хөнөөл дагуулдаг нь ийм тодорхой байхад байгаль орчинд нөлөөлөх байдлын наривчлсан шинжилгээг тус компани яаж хийлгэж, аюулгүй гэдэг үнэлгээг ямар ич хэдээр гаргуулав? Тэр ич хэдэд гарын үсэг тус компани төрөөс дөхөн олгуур болгон нэхэмжлэг 30 тэрбумынхан хэдэн хувийг зарцуулаа бол? Байгаль орчинд нөлөөлөх байдлын наривчлсан үнэлгээ гэдэг маань уулуурхайн чиглэлээр бүрдүүлж байгаа 32 бичиг баримтын 1-р төрлийн бичиг баримт нь. Инээс цаана ондоо бид нар 31 төрлийн бичиг баримт бүрдүүлж байгаа. 2000 заах уу би одоохон та нар миний үгийг дуус 2000 би товчхон юм гэж 2016 оноос хойш бид нар шууд энэ бичиг баримт бүрдэлтэй явж байгаа нэг ч удаа бид нар хуйж өрчихгүй гэсэн юм хатуу итгэл үнэмшилтэй явж байгаа нэгдүгээр шударгыг хуурч шуналтныг авилгадах шал дэмий ийм ажилд энэ насны амьдралаа зориулсан эцэст эх орноо эвдэн сүйтгсэн ирээдүйн хойч үеийн хорлон хөнөөсөн их нүгэлтнэр цоллогдож үр ач залгамж үедээ муу нэр муу суртал үлдээх нь Үхэд эрлэгч үхтхийн цаг танд там дилгээгдэн тарчлах нь. Энэ насанд хийвэл зохих зөв сайн үйл үү? Эрхэм нэр төртөө шударга ариун үйл үү? Үеийн үед үр хойштон алдарн дуурсах эрхэм хүндтэй нэр төр. Эх орноо хамгаалан тэмцэх онон мөрөн хөдөлгөөнийхэнд ирэхүү эсвэл. 32 төрлийн бичиг баримт бүрдүүлэн гутайн даваа ухах эрхийг олж авсан алтны уурхайныханд ирэхүү. Аль нь нэр төрийн хэрэг вэ? Аль нь энэ төрийн хэрэг вэ? Энэ төрийн ажил албан эх дэлхийн эвдэн зүйтэх ажлыг албан ёсны болгон баталгаажуулахад чиглэх тул энэ засаг төрд ажиллах эрх мэдэлтэнд эх орноо хайрлах, эвдэн зүйтэгчдээс авран хамгаалах эрх чөлөө хаалттай байдаг. Ийм хаагдмал боогдмал байдлаас хам болоод унган нутаг уул усандаа хэдий хайртай ч Хинтэй аймгийн Биндер сумын засаг дарга Биндерян нутгийн хаан төлөө тэмцэх олны тэмцэлд нэгдэх зориг хүрсэнгүй. Нэгдэхгүй гэж хэлэх зориг бас дутаж, өөрт нь ч өрөөлдөж хэцүү байдал үүсгэв. Өөгч биш, махч биш, булчирхай мэт энэ байдлыг нэг тийшин шийдэж, энэ төрийн ажилтнууд нэг талтаан гарах цаг нь болжээ.
ч одоо би одоо төрийн алуу хаагч дарга зэрэг хүн би юмд оролцож болохгүй гэдэг утгатай юм зарим хүн ярьж байна. Үчид бидний гол ус үддээ чи дарга байна уу аль нам байна уу чамаагүй шин чи. Би төрийн ажилтан гээд маш их хөлцөнгүүгээр сувдаг шоналтнуудад эх орно найр тавин өгөхгүй. Эсвэл тийм хөлцөнгүй дорой байдлыг эгнэх догоорч онгон байгаль уул усныхаа төлөө тууштай тэмцэх үү? Аль нэр төрийн хэрэг вэ? Түүнийг та сонгох цагт таны тархинд төр эргэнэ. Таны тархинд төр эргэх цагт Монгол улс хувьсан өөрчлөгдөж Монголын төрд эргэлт гарна. Төр эргэнэ гэсэн үг. Сайхан оюунаараа онон голоо хамгаалъя гэсэн тийм бас бодол зоригтой явж байгаа. Энийг хэлэхэд бас сайхан байна. Бас энд бол олон сайхан хүмүүс яруу найрагчд бас сэтгэл зүрх нь бол нэгтэй байгаа. Дамжуулаарай гэж надаар дамжуулаад бас айлцсныг дуулгая. Муу төр ингэж унаж сайн төрийн эхлэл энтээс тавигдана. Үүнийг л ховьсгал тэмцэл хэмээх бөгөөд хувь хүн өөрчлөгдөж байж Монголд жинхэнэ ховьсгал ялна. Та компанис хэдүүн байгаа? Гурлаг. Тавул юм байна. Тавул. Тавул юм байна. Тав ч одоо аль нутгийн улс уу? За, сая Алтан Эрэл дарга зайгал орчны яамнаас хүмүүс судалгаа хийгээ шинжилгээ хийгээд явлаа гэж байна. А тэрнтэй холбогдуулаад би бас энэ юу вэ? Энд гэхдээ бид нэр өөрсдөө одоо Алтан Эрэл дарга юм шиг биш. Хинтэй аймгийн засаг дарга орлож Сал хурд дээр ингэж ярьцахгүй шүү. Хин дарга. Хинтэй аймгийн засаг дарга орлогчоос байгаль орчны яамны хийсэн судалгааны дүнг бачрээ цуманд ирүүлсэн байна. Энэ бичгэн. Энэ бичгэн дээр хэний нэр нь? Энэ орчин. Жогсомжоо. Жогсомжоо. Жогсомжоо гэдэг хүнээс ирүүлсэн. Хин юу? Яагаад энэ хүнийг ийм болов? Нэг ч хуулийн заалт зөрчихгүй гэх хатуу итгэл үнэмшлэн энэ хүнийг хүний амьдралын хамгийн энгийн хуулийг ойлгох чадваргүй болгожээ. Тэр энгийн хууль юу болохыг хурлд ирсэн хүмүүс тодоор бичиж томоор хэвлээд харах нүдний өмнө барьж игнэн зогсоно. Гэвч тэр хамгийн энгийн хуулийг харах нүд ухах тарих энэ хүнд заяасангүй юу? 14 жил хөөцөлдөн байж 30 тэрбум төгрөгөөр худалдан авсан 32 төрлийн бичиг цаас нь түүний ганц авралын од гэлтэй гартаан барьж сэгсчин дайрна. Юу энэ хүнийг ийм болгов? Юу энэ хүнийг өөрчилж болох вэ? Өмнө дурдсан хоёр сонголтын алийг нь энэ хүн сонгох вэ? Шударгыг хуурч, шуналтныг авилгадах шал дэмий ийм ажилд энэ насны амьдралаа зориулсан эцэст эх орноон эвдэн сүйтгсэн ирээдүйн хойч үеийн хорлон хөнөөсөн их нүгэлтнэр цоллогдож үр ач залгамж үедээ муу нэр, муу суртал үлдээх нь үхэд эрлэгч үед хин цаг танд там дилгээгдэн тарчлах нь энэ насанд хийвэл зохих зөв сайн үйл үү? Эрхэм нэр төртөө шударга ариун үйл үү? Үеийн үед үр хойштон алдран дуурсах эрхэм хүндтэй нэр төр эх орноо хамгаалан тэмцэх онон мөрөн хөдөлгөөнийхэнд ирэх үү? Эсвэл 32 төрлийн бичиг баримт бүрдүүлэн гутайн даваа ухах эрхийг олж авсан алтны уур хааныханд ирэх үү? Аль нь нэр төрийн хэрэг вэ? Аль нь энэ төрийн хэрэг вэ? Та нөхдөөс ганцхан асуулт тавьвал зүгээр сайхан эрд зориг гаргаад манай компанийн бидний ирсэн зорилго бол за та нөхдийн сандыг хүлээж аваад бид одоо татгалзах бэлэн байна гэж хэлээд явчихлаа да. Тэгэл бид хамтраад хуучныг орхин шинийг сонгох. Бурууг огоорн зөвд тэмүүлэх чин сэтгэлийн зориг тэмүүлэл алтны уур хаан эздэд хинээс жилүүтэй төрж хүн байгаль аль аль нь аврагдаж болох биш шүү. Ингэж оюун санааны хувьсгал онгонгийн хөндөйгөөс эхэлж байгаль дэлхийн авраг хамгаалах шин хөгжил хүн төрлөختөнд дэвшин орж болох биш үү? Ийм л учиртай хэлсэн та. Энэ компани бүх одоо төр зөөгөөд тэнд дайвч байжгүй хүмүүс байна мэрхүүгээд асуудал тавьж байна тийм ээ. Ингээд ашиггүй юм бол болоод гэдэг асуултаа хэллээ. Сая компанийхан бол юу гэж хэлсэн гэх юм бол бид ил зэрэг гаргаад болио гэдгээ хэлсэн шүү дээ амлалцсан.
гэсэн Монгол хүн. Би ч гэсэн Монгол хүнээ гэсэн. Би Монгол ээжтэй, Монгол аавтай. За, энэ компаниг бол гарал үүслэх та бүгд бүгд мэдж байгаа. Канадын 100 байсныг харин монголчууд хэдэн залуучууд бид нэр одоо ингэж нэгдэж заавал энэ Канадыг тэр бороог олчих. Одоо тэр центрог ол. Ер нь бүх Монголын хамаг баялаг гадаадын усууд авсан. Тэр нь бид нар Хойбол төсөл бүтгэж ямар ч Монголдоо авч үтэн нэг хэлсүүгэндээ хүрч чаддаг нь Монгол эрх хүний мөн чанар юм болохоор хэдэн Монгол залуус нэгдээд гадаад эцдээс мөнгө тэнгэрийн даваагаан авч чадсан шигэ мөнгөд бас хамгаалж чадах үзээ. Мөнгө тэнгэрийн даваагаан ухаж төнхөлгүй мөн чанарын гүндээ эрэл хайгуул хийж мөнгө тэнгэрийн даваагаар хөтлөн хүн төрлөختнийг мөнхийн сайн сайханд хүргэж чадах үзээ. Оюунаараа онмөр нөн хамгаалж хөх монголчууд хөдөл хийн цаг Ид чидийн олон гайхамшиг онгийн хөндөйгөөс ориглон ундарч оюун мандлын шинэрэнд хүн төрлөختөн шилжих үзээ. Мөнгөн онгийн хөвөнд болдсон зогсох дуртай, мөрөөдөлтөө автан суугаад орчлонгоос тасарах дуртай, мортой хүний бараа наашлан маашлан ирэхэд монгол хүний сэтгэлээр тосон ухтах дуртай, шуутын цанаас наран мандахад дуртай, шунхан улаан улааг нь ургахад дуртай, майхан ээжтэй яаран очих дуртай, маргаашиг онон дүгтэх дуртай. Уул ус унган байгальтаа эрхлэн жаргаж амар тайван амьдрах дуртай монголчууд Аливаа хувьсгал тэмцлийг тайван замаар хийж, асар богино хугацаанд маш их гайхам ялалт байгуулж ирсэн өвөрмөц түүхтэй. Тэгвэл тэр түүх энэ удаад ч давтагдаж, тэгш жаргал тэнүүн амьдралд хүндрэлтнийг монголчууд манлайлан орхон дамжиггүй. Хөдлөх цаг болсныг хэлж байгаа хэрэг. Эзэн хаанаар өргөн жүдгөө.